Өглөө өдөр орой минь Амка байна. Ингээд өнөөдрийн бичлэгээр Kizo News болон ES Mongolia хамтран одоо ингээд дуулын дугуйнуудын төрлүүдийг ингээд танилцуулахаар бэлтгэлээ. Одоо өнөөдрийн бичлэгээр ингээд Downhill, Enduro, Trail, Hardtail, Deer Jump гэсэн дугуйнууд ингээд танилцуулахаар бэлэн болсон байна. Өнөөдрийнхөө бичлэгийг хамт дуустал үзээрэй. Ингээд уулын дугуйг хоёр төрөлд хуваадаг байгаа. Full suspension болон hardtail гэсэн. Тэгээд full suspension болохоор ингээд урдаан амаржинтэй, дундаа амаржинтэй гараа ялгардаг. Харин hardtail гэдэг нь болохоор зөвхөн урдаан амаржинтэй буюу дундаа амаржингүй гэсэн хоёр талаараа ялгарч харж байгаа байгаа. Тэгээд өнөөдөр танилцуулах гэж байгаа хамгийн ихний дугуйны төрөл болохоор Deer Jump. Deer Jump нь болохоор ингээд ихэвчлэн 26 инчийн дугуйтай байдаг ба нэгээр цаныг араатай байдаг. Тэгээд энэ болохоор ингээд гинж мултрын идэр гэсэн нэг асуудал дээр санаа зовох шаардлага байдаг байгаа. За, Deer Jump гэдэг нь болохоор hardtail төрөлөөр ордог ба hardtail-ийнхаа арай жижиг үйлбэр буюу ингээд хөнгөн мөн slope style буюу ингээд үзэлбэр үзүүлэх дээр ингээд хамааг тулгуурсан төрөл байдаг байгаа. За, дараагийн танилцуулах нь болохоор hardtail буюу арай жихэд төхөөрөмжтэй дугуй байдаг байгаа. Hardtail-ийн ингээд давуу тал нь болохоор бус дугуйнуудаас арай хөнгөн, тэмдэглээ жихэд төхөөрөмжтэй. Бас ингээд бус дугуйнуудаа бодвол ингээд хамаагүй өртөг багтай дугуй байдаг байгаа. Гэхдээ ингээд hardtail бол сул тал бол байгаа. Яагаад гэвэл дундаа амаржинг болохоор ингээд онцлогоог ингээд хамаагүй илүү мэдэрдэг болохоор ингээд бус дугуйг бодвол ингээд хараа сул тал ихтэй байдаг ба. Ингээд дараагийн танилцуулах дугуй бол ингээд trail. За, trail болон hardtail болохоор ингээд анхан сурвалжлагад тохиромжтой байдаг. Харин trail нь болохоор full suspension дээр ордог. Яагаад гэвэл дундаа амаржинтэй байдаг. Ингээд гэхдээ бус full suspension-уудаа бодвол ингээд арай нэг тийм trail нь бага 120-140 мм-тэй байдаг Porsche гэн. Тэгээд ерөнхийдөө бол энэ дугуй бол ингээд бүгдийг нэгэн дор хийх боломжтой. Яагаад гэвэл дээшид живэл жий чинь тэгээд доошоо урууд бол урууд нь ингээд зүгээр шулууны жилтэн дээр явж болно гэх мэтчлэн одоо ингээд маш олон даваа талтай байдаг. За, дараагийн танилцуулах дугуй болохоор Enduro. Хүмүүс Enduro Trail хоёрыг ер нь хөвчлэн андуурдаг. Яагаад гэвэл энэ хартсан нь адилхан. Гэхдээ Porsche-ийн Trail эдгээр нь арай өөр байдаг. Одоо Enduro нь болохоор 160-180 мм-ийн Trail-тэй байдаг бол Trail нь болохоор 120-140 мм-ийн Trail-тэй байдаг болохоор ингээд яг хөө тэрүүгээр ялгардаг. Харин гэхдээ ингээд харагцаар ер нь бол адилхан байдаг. За, ингээд Enduro дугуйнууд нь болохоор хөвчлэн ингээд 4 пистнаар ингээд нахлаадаа шахаж өгдөг байгаа. 4 пистнаар ингээд шахаараа ингээд хамаагүй хүчтэй ингээд зогсох зайны арай хамаагүй багасдаг. Тэгээд арай ингээд hardtail болон trail талуудаа их хүчтэй 2 пистнаар ингээд шахдаг. Юу гэвэл энэ пистний чи юу гэдэг вүлээ? Өнөөл нь болохоор зэвэр уурлах зорилттой байдаг ба зөвхөн урлах гэдэг нь болохоор зөвхөн уулын оройгоос доошо хүртэл секундээр урладаг. Тэнгүүтлээ trail нь болохоор 200-аас 220 мм-ийн trailтэй. Диск нь болохоор 200-аас 240 мм радиустай том диск шилдэг. Мөн адил 4 пистнээр хөвчлэн нахлаадаа шахаж тоонцдог гэсэн үг. Тэгээд суудал нь бол доор. Тэгээд ерөнхийдөө цэвэр ски шаарсан л дугуй.